За баярлалаа. Би ганцхан асуулт асууя. Энэ кибер халдлага гэж юу хэлэх вэ гэхээр нөгөө мэдээллийн систем, мэдээллийн сүлжээнд халдсан гэсэн юм хэлсэн мэлээ л дээ. Одоо энэ ухаалаг орчин бий болж байгаа, энэ ухаалаг системүүд бий болж байгаа энэ үед бол зөвхөн мэдээлэл гэхээс илүү бас одоо автоматын оператив үйл ажиллагаануудад бас халдлал гарч болж шүүе. Одоо чи гадаад оронд бол станзууд бол үндсэндээ ухаалаг системээр үүдэгдэг болсон байхгүй. Тэгээ хиймэл оюун ухааныг ашигладаг болчихсон. Тэгээ яг ийм одоо оператив удирдлагатай байж байгаа системд бас халдж болох байхгүй. Зөвхөн мэдээлэл биш ээ. Зөвхөн мэдээлэл биш. Ер нь одоо ингээ хөнгөн машинууд явж эхлэх гээд нь шүү дээ. Хиймэл оюун ухаанаар үдирдэгдсэн. Тэр иймэрхүү одоо системд халдвал яах вэ? Зөвхөн мэдээллийн биш одоо оператив үйл ажиллагааны системүүд л халдвал яах вэ? Тэгээ би тандрын хуулийг бол арай л нэг жоохон тийм бүрэн хүрээнд хамрааг бол хууль гарчлаад гэж ингэж хараад байна л да. Яг манад бол хиймэл оюун ухааны талаар бол үндсэндээ зөв ярихаас шашгүй байна л да. А эн чин бусад нийгэмд бол уже бодиттой амьдралд хэрэгжчихсэн юм болцсон байна шүү дээ. Тэгэхээр одоо ийм удирдлагын ийм ажилсвал оператив ийм одоо системүүд лө халдвал яах юм? Бид нар мэдээж одоо ашиглах байх л та. Одоо жишээлбэл бэлэж бүрэн автоматчсан одоо станзууд бол ялангуяа хамгийн аюултай орчин байхгүй юу? Одоо гадаадад бид нар усан цахилгаан стандарт танилцчихт ерөөсөй хоёр хүн л байгаа байхгүй юу? Бүгд бүрэн автоматч ухаалаг болчихсон. Станз дээр шүү. А энэ дэд станзууд нь бол баг хүн байхгүй. Тэг байнгын ингээ үйл ажиллагаа нь ухаалаг системээр хангагдаж байгаа байхгүй. Зөвхөн мэдээлэл биш. Оператив үйл ажиллагаа явж байгаа. Тэг ийм системүүд л халдвал яах юм? Энэ зүйлийг тодруулъя да. Зөвхөн та нар мэдээллийн одоо тийм системүүд гисэн байдлаар л яц юм бэлээ л дээ. Тэг одоо нөөц эрвэртэй байна мэн гэл ингээл нэг тэмхүү маягийн мэдээлэл талдаа, мэдээллийн систем, мэдээллийн аюулгүй байдал талдаа хийчих юм уу гэж хараад байгаа байхгүй. За байнгын ороо нэм осрын уучрал гişü асуултанд хариулна. За Монгол улс анх удаа кибер аюулгүй байдлын тухай хуультай болж байна. Тэг өнгөрсөн хугацаанд кибер аюулгүй байдлын тухай хууль бол байсангүй. Тэр кибер аюулгүй байдлын хамгаалалтын тогтолцоо бүрдээгүй. Үндэсний аюулгүй байдлын бүрэлдэхүүн хэсэг болсон энэ мэдээллийн аюулгүй байдлыг хэрхэн хамгаалах вэ гэдэг тогтолцооны асуудлыг шийдээгүй учраас олон улсад бас бие түүхэн харилцахад цаашлаад одоо орчин үед сая даваа сүрэн гишүүний хэлж байгаа та холбоотой энэ хэмэл оюун ухаан дээр түшхэлсэн за одоо тэр мэдээлэл рүү халдах олон улсын чанар стандарт шаардлагад нийц үйл ажиллагааг зохион байгуулахад маш их бэрхшээлтэй байсан. Тэгэхээр энэ хууль батлагдсанаараа нийцсэн үндэсний байгууллагын олон улсын цахилгаан холбооны байгууллагаас олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн шалгуур үзүүлэлтүүдийн дагуу манай улсын мэдээллийн аюулгүй байдлын индексийг кибер аюулгүй байдлын индексийг тодорхойлох боломж бүрдэнэ. Тэгэхээр энэхүү индексүүдийн тайлангууд бол улс орнуудын энэ дижитал нийгэм мэдээллийн технологи хөгжлийн түвшин үнэлэхэд маш чухал үүргийг гүйцэтгэдэг. Яг одоо энэ дэлхийн дахинд шинээр бий болж байгаа энэ аж үйлдвэрийн 4-р хувьсгалын үед үндсэн системүүдийг хэрхэн хамгаалах вэ гэдэг энэ шалгууруудыг орчин цагтаа нийцүүлж одоо шаардлага тавьдаг. Тэгэхээр энэ шаардлагад нийцхийн тулд бид одоо мэдээллийн системээ хамгаалахын тулд хэрхэн ажиллах вэ гэдэг үндэсний хэмжээний стратеги боловсруулах, за цаашлаад кибер аюулгүй байдлын тухай хуулийн заасны дагуу төрийн онц чухал мэдээллийн дэд бүтцтэй байгууллагууд төрийн одоо гол байгууллагуудыг хамгаалах эрхцүү орчныг энэ хуулиараа бүрдүүлж өгч байгаа. Тэгээ мөн одоо яг энэ саяны одоо үндэсний систем рүү халт буюу төрийн онц чухал мэдээллийн дэд бүтцтэй байгууллагуудаас гадна манай улс ер нь одоо үндэсний сайт төв буюу халдлагад хариу арга хэмжээ авах
энэ одоо аль бие усны олон улсад харилцах байгууллагыг энэ хуулиар бий болгож байгаа. Гэхдээ энэ байгууллага байхгүй бол биш. Одоо бол тагнуулын байгууллагын дэргэд энэ мэдээллийн аюулгүй байдлын газар ажиллаж байна. Үүнийг нь харин бид үндэсний төв болгож өргөжүүлж төрийнхөө гол байгууллагуудыг, төрийн мэдээллийн нэгдсэн сүлжээнд холбогдж байгаа байгууллагуудыг, за мөн одоо онц чухал мэдээллийн дэд бүтцтэй байгууллагуудыг батлсан жагсаалтынхаа дагуу хамгаалах ажлыг бол энэ үндэсний төв дээрээ хийж, харин хувийн болон аж ахуй нэгж байгууллагуудынхаа аюулгүй байдлыг одоо паблик төв дээрээ хийх ийм одоо бас тогтцооны өөрчлөлтийг хийж байгаа. Мөн одоо бас гүйцэтгэх засаглалын тэргүү энэ кибер аюулгүй байдлын зөвлөлөө тэргүүлдэг нийтийн төв, төрийн төвийнхөө уялдаа бодлого зохицуултыг хангадаг асуудлыг шийднэ. А ингэснээрээ энэ мэдээллийн систем чинь яг тэр цахилгаан холбооны олон улсын шалгуур үзүүлэлтэнд хангасныхан дагуу ингэж одоо хийж эхэлнэ гэсэн. Тэгэхээр ийм ажлыг бол бас энэ хуулиараа бид нэр хийж өгж байгаагаараа бас давуу талтай гэдэг хэлээ. За цэрэн бүлийн даваа сүрэн гүшүүн тодруулж суна. Эй, зөвхөн мэдээлэлөөр халдах шээ. Би танаас өөр юм ярьдаг шээ. Ухаалаг системүүд бий болчлоо, хиймэл оюун ухаан бий болчлоо. Удирдлагын ийм оператив системүүд бий болчихж байгаа байхгүй юу? Яг манай дээр одоо магадгүй энэ гэрлэн дохион мөхөн дээр ашиглаж магадгүй л дээ. Станзууд дээр бий болчихж байна, тийм үү? Ялангуяа хамгийн их гол юм бол эрчим хүчний систем дээр бий болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр ийм автомат удирдлагын системүүд лө халдаад байвал яах юм гэж би асуудаг юм шүү дээ. Хамгийн гол нь энэ хиймэл оюун ухаанаар бүтчихсэн тэр ухаалаг системүүд л зөвхөн мэдээлэл хулгалах тухай би ярихгүй байна. Одоо жишээлбэл ингээд ёо эрчим хүчний системд чехэс тоолор тавина гэж байгаа байхгүй. Тэр тоолорын бүх удирдлага чехэс. Тэнд сервер нь байдаг. Тэгээ бид нар тавилаагүй л дээ. Гих мэтий. Одоо ингээд ухаалаг системүүд ороод ирэхээр та нар энийг яаж зохицуулах юм гэдэг юм би асууд ш. Тэрнээс мэдээлэл хулгайлах яах вэ? Тэр мэдээллийн систем рүү халдаад тэр одоо банк банкны энэ талд бол өөр хэрэг. А би хиймэл оюун ухаан. За нэм усрын өвчрөл гişүү. Банк орон дарга. За энэ даваа сүрэн гишүүний асуултан дээр гарч ийн онц чухал мэдээллийн дэд бүтцтэй байгууллагуудад бол таны яг дурдж байгаа тэр станц зэрэг автоматжуулсан удирдлагатай системтэй байгууллагууд бол хамрагдана. За энэ хамгаалдаг цаалт бол энэ 19.1.1 дээр шинэ эрчим хүчний үйлдвэр дамжуулалт түгээлт хяналт удирдлагын систем бүхий байгууллагууд онц чухал мэдээллийн дэд бүтцтэй байгууллагуудад хамаарж авч үзснээр үүнийг одоо хамгаалах орчин бүрдэж байгаа. За мөн одоо бас эрүүл мэндийн байгууллагууд жишээ нь одоо системийн халдлагад өртөж байгаа бол тус хуулиараа мөн одоо энэ 2-3 дугаар шатлын эмэлгүүдийн хүртэл бас эвэнд бол оруулж өгсөн. Тэгэхээр технологи талаас гэхээсээ илүү хүн амын эрүүл аюулгүй амьдрах нөхцөлийг хангаж байгаа тэр үйл ажиллагаа байгууллагуудын систем рүү халдж байгааг бол энэ жагсаалтанд оруулж байгаа учраас зохицуулж өгч байгаа. Тооч 83 Авач бүтгэдэр. Бүтгэдэр. Цаан саас. 83. За, давуу сүрэн гишүүний асуултанд татгал хэлье. Энэ кибер байна уу? Байна уу? За, үндэсний хэлгүүдлийн зөвлөлийн ажлын алба Баатар уу? А давуу сүрэн гишүүний асуултанд татгал хэлье. Энэ мэдээллийн кибер халдлага гэдэг тодорхойлолтын дотор мэдээллийн систем сүлжээ гэсэн хоёр ойлголт байгаа. За энэ дотор бол нийтийн мэдээллийн тухай хуулийн дээр мэдээллийн систем сүлжээ гэдгийг бас тодорхойлцсон байгаа. 4.1.6, 4.1.7 дээр. Тэгэхээр энэ дотор бол таны ярьсан яг энэ кибер орчинтой холбоотой тэр автоматжуулсан удирдлагын автоматжуулсан систем болон тэр embedded систем тэр бүгд орсон гэж ингэж ажлын хэсэг дээр яригдчих ойлгогдсон байгаа. 1-дүгээрт. А 2-дугаар төрөн очрол дараа бас ярьсан. 19.1.1-ээр онц чухал мэдээллийн дэд бүтцийг хамгаалах үүргийг төрийнхийг нь тагнуулын байгууллагын дэргэд харьяанд байгаа үндэсний төвд, хувийнхийг нь болохоор харилцаа холбоо мэдээллийн технологийн яамд ингэж хариуцуулж өгөхөөр тодорхойлсон байгаа хуулийн дээр. За, даваа сүрэн гүшүүн нэг минут төвлөө. Тэгвэл дахиад нэг минут өгдөө шүү дээ. Юу? Яг ингээ 19.1-ийг чи би харсан, тэр 4.1.7-ыг чинь харсан. Ер нь зүгээр ингээ харахаар та нарын энэ хуулийг харахаар мэдээллийн одоо мэдээлэл алдахгүй байх чиглэлсэн одоо серверүүд л халдсан маягийн юм шиг ойлгочиход байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ дээр тэр 19-ийнхаа 1-ийг чиглэе гэсэн мэдээллийн дэд бүтцтэй байгуулга биш.
автомат ухаалаг удирдлагын системтэй гэж оруулах хэрэгтэй. Тэ чи оператив өдөр тутам үйл ажиллагааг явуулж байгаа. Бэлээд нь шүү дээ. Одоо яванда бол машинууд нийтийн тээврт одоо шилэл манад метро хэрэгтэй юу гэдэг асуудал байгаа байхгүй юу? Магадгүй ингээ машинууд нь одоо ухаалгаар ингээд яваа жолооч болоод эхлэх үед энд яах вэ гэдэг юмнууд гарч ирж шүү дээ. Тийм учраас бол бид нар энэ чиглэлсэн бас нэг 5-10 жилээр бодсон хууль хийхгүй болвол зүгээр нэг мэдээлэл хулгайд алдах вэ? Манай юу сервер лөө орчих вэ гэсэн байдлаар ийм хууль хийх. За хариулах юм байна. За най. За даваа сүрэн гишүүний асуултанд нэмж хариуллаа. За 4.12 дээр онц чухал мэдээллийн дэд бүтцэдтэй байгууллага гэдэг дээр зөвхөн мэдээлэл орж байгаа биш. Энэ дээр систем нь програм хангамжна. А за харилцаа холбоо мэдээлэл технологийн газар болохоорно. За онц чухал мэдээллийн дэд бүтцэдтэй байгууллага гэдэг дээр зөвхөн систем, зөвхөн одоо мэдээллийн аюулгүй байдал орж байгаа биш. Програм хангамжийн аюулгүй байдал. А энэ дээр бид нэр програм хангамжийн аюулгүй байдал гэдэг бол одоо хэмэл оюун ухаанаар ч гэвэл блокчейнэр ч гэвэл бүх төрлийн технологийн аргачлалаар хийж байгаа энэ системийн аюулгүй байдал орж байгаа. Тэгэхээр одоо 19-р зүйл дээр заасан онц чухал мэдээллийн аюулгүй байдал дээр бол яг энэ системүүдийн одоо системүүдийг онц чухал гэдгээр нь англиад оруулж өгсөн байгаа. За одоо чимдүү хөрөл бодрог шүү асуулсан. За би нэг хоёр л асуулт асуух гэсэн юм аа. Энэ бүт зохион байгуулалт нь зөв юм уу? Кибер аюулгүй байдал дээр одоо хяналт